Хүндэт үзэгч та бүхний амрыг гэрэн мэндижилье. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэллээ. Одоо та бүхэндээ мэдээний товчийг танилцуулъя. Өнөөдөр олон улсын анхмадын баярын өдөр тохиож байна. Улсын их хурлын намрыг ээлжүүлж эхэллээ. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сүнхний стандартын асуудлыг боловсролын булангаар хөндөж байна. Соёл урлагийн байгууллагын хуучны барилгуудын нөхцөл байдлын талаар бид сурвалжлаа. Бүгд наримт хятад улс үүсгэн байгуулагдсны 70 жилийн түүх тойгоо тэмдэглэж байна. Өнөөдөр олон улсын анхмадын баярын өдөр. Энэ өдрийг Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий ассамблее дэлхийд даяараа зарлан тунхагласан. Ингэснээр 1992 оноос эхэлж жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдөр анхмадын баярыг олон улсад тэмдэглэж байна. 10 дугаар сарын 1-ний өдөр анхмадын баярыг олон улсад тэмдэглэснээр манай улсад энэ өдрийг 300 мянган анхмадаас тэмдэглэж байгаа. 1992 оноос хойш Монгол улсад анхмадын өдрийг тэмдэглэж байна. Энэ жил Монгол улсын засгийн газраас шийдвэр гаргаж тэдний авч байгаа урт хугацаатай зээлийн хүүг бууруулж ахмадуудаа бэлэг барьлаа. Ахмадуудын 71% тэтгэврийн зээлтэй тэтгэврийн зээлдэгчдийн зүгээс гаргаж байсан урт хугацаатай зээлийн хүүг бууруулах хүсэлтийг өнөөдөр бас хэрэгжүүлж 18% хүүтэй олгож байсан зээлийн хүүг 15.6% болгон бууруулахаар болсон байна. Олон улсын анхмадын өдрийг тохиолдуулан Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ телевизийн хамт олон нэгэн уриалга дэвшүүлж байна. Анхмадын өдрөөр анхмадуудаа баярлуулахдаа тэднийг урьж мэрэгжлийн ажлын хийлэгч зөвлөгөө авч залуу үеийн туршлагаас нь суралцж байх уриалга гаргасан юм. Энэ уриалга анхмадуудад танилцуулж тэдний саналыг сонссон юм. За яг нэг хуучин эрхэлжсэн ажил дээр очиод хийвэл нэг өдөр ч юм уу нэг хэдэн цаг ч юм уу хийвэл гоё тийм үү? Тийм гоё шүү дээ. Бид нар ч бол тэр талаараа бөөн туршлага байна шүү дээ. Ингэж хийдэг гэдэг бол хэл зөвлөн шүү дээ. Практик бол бидэнд бас байна шүү дээ. За Монголын мэдээ сугаас уриалж байгаа энэ уриалгаар тань таалагдж байна. Таалагдсан. Тата хүлээж авч байна. Хүн болгон дэмжиж шүү дээ. Сайхан одоо уриалга. Баяртай байна. Тэр бол их сайхан асуудал шүү дээ. Ер нь тэ хооч ажиллаа хийгээд залуунасаа дурсаад бас тэр чинь сайхан гоё байхгүй юу? Би энэ багшийн сургууль бол 55 жил ажилласан хүн. Тэгэр одоо тэтгэврт гараад 5-6 жил болж байна. Би тасваргүй багшийн сургуулиар ирдээ. Цуг байгаа, залуучуудтайгаа ажлын дуршлага ярилцахад бол залуучууд бол зөв хүлээж авах байх гэж бодож байна. Бид нар одоо тэрэнд ярь зөвлөгөө өгөхөд бол татгалзах юм байхгүй шүү дээ. Өөрснийхөө одоо ажиллаж исэн, ангиа дааж исэн гэх мэтийн одоо багшунд бол маш их юм хөдөлмөр шингэсэн байгаа шүү дээ. Тэгэх юм бол илүү үр дүнтэй л авах л та. Тийм нөгөө хийжсэн юмараа залуу үедээ тий хуваалцах. Тэгээд бас хоёрдугаарт өөрсөндөө бас сэтгэлийн аягүй их гоё. Эргээ залуу болцсон юм шиг эргээ тэр яг үедээ очиод илүү хийч хүч бас урам зориг баяр хөөр тэгээд хөл байх л та мэдээж тий. Яаж ч утсан. Тэгээд тэдний чинь нөгөө өөрсдөө хийжсэн нөгөө юу дадлага туршлага бол ариун байгаа ш. Тий. Бид гаргасан санаачилгаан Монголын мэдээллийн үеийн анхмадуудад танилцуулж тэднээс зөвшөөрлийн авсан юм. Өнөөдрийн цагийн хүрдэд 1967 он буюу Монгол телевиз анх байгуулагдахад тэрл үеэс ажиллаж эхэлсэн анх дагчдаас эхлээд үе үеийн анхмадуудаа урьж ажилуулж байна.
Жил бүрийн энэ өдөр бид ахмадуудаа баярлуулдаг, тэдэндээ хүндэтгэл үзүүлдэг. Харин энэ удаад Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийнхан ахмадуудаа санал тавилаа. Ингэхдээ тэдний хамгийн сайн хийж чаддаг ажлыг нь хэлэхээр урьлаа. Тэд өнөөдөр цагийн хүрдэд ажиллаж байна. Цагийн хүрдийн өнөөдрийн дугаарын ард ММ-ийн захирал ерөнхий редактораар тасралтгүй 10 жил ажилласан Инхтя захирал оролцож байна. За өнөөдөр ММ-д ажиллаж байсан ахмад үеийнхний ахмад үеийнхнийг тэр цаг үетэй залуу халуун настай нь ирч хүчтэй ажиллаж байсан тэр он жилүүдэд нь уулзаж өглөө. Тэгээ энэ уулзалтыг зохион байгуулсан ММ-ийн хамт олондоо баярлалаа. Мөн цагийн хүрдийг үргэлж сонгож үзэж байсан үзэгч таньдаа баярлалаа. Телевизийн анхны мэдээг хөтлж байсан Чулуунбат нэвтрүүлэгч 52 жилийн өмнө зурагтын хамгийн анхны мэдээг уншиж Монгол айл бүрийн зулын хойморт заларч байсан энэ эрхмийг харж байна. Цагийн хүрдийн амин сонсыг атгаж байдаг хамгийн чухал, хамгийн хариуцлагатай ажлыг ахлах редакторууд хийдэг. Бид энэ үнийгээ тэр өдрийн гаргагч гэж нэрлэдэг. Цагийн хүрдийн өнөөдрийн дугаарыг үндэсний телевизэд 20 жил ажилласан. Энэ хугацааныхаа 10 орчим жилийг нь цагийн хүрдийн ард өнгөрүүлсэн эрхэм хүн сэтгүүлч Сүхбаатар хариуцсан үзэгч танд хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн ийм бүтээлж ажил хамт олонныхоо дунд ингээд юу яаж байгаа нь биднээсийн сэтгэл санааг асар их өргөж өглөө. Магадгүй биднээсийн наслахнаас 2 жилээр 1 жилээр 5 жилээр ахисан ч үеж магадгүй. Энэ бол бидний хувьд сэтгэл санааны асар их дэмжлэг. Гарагчаас гадна цагийн хүрдийн найруулагч гэж энэ хөтөлбөрийг үзэгч танд хүргэх хүндхэн бас хариуцлагатай ажлыг гардан хариуцдаг хүн бэ. Мэдээний үе үеийн бурхан найруулагч олон бий. Өнөөдөр тэр олон бурхтаас хамгийн алдартай ахмадууд дотроо залуу ахмадууд тооцогдох одоо ч МНС телевизэд мэргэжлийн ажлаа хийсээр яваа найруулагч Цэрмаа ажиллаж байна. Телевизийг зураглаачгүйгээр төсөөлшгүй түн шиг манай оператор Батэрдэн Гавьяатыг Монголын үзэгчид андахгүй. Хаяа андуурахта энэ үн чинь улсын их хурлын гишүүн биш үлүүг нь. Батэрдэн оператор төрийн ордонд 25 жилийг өнгөрүүлсэн Монголын бүх парламентыг сурвалжилсан эрхмээ. Гэж ямар их бодсон юм бэ. 46 жил ажилласан одоо 52 дахь жилийнхээ ойн дээр телевизийнхээ одоо ингээ ярьцлага гэж байна. Сайхан байна. Тэгээ өнөөдөр студид орж ирээд энэ ойн босгон дээр ахмадын өдрөөр ажиллаа, нэг өдөр бүтэн ажиллаа хийлээ. Их сайхан байна. За мөн өнөөдөр цагийн хүрдийн эвлүүлгийг дамаг болсон техникчид туул, долгор, уран чимэг, бунданаар хэлтсэн. Тэд өмнөх үеийнхнээсээ суралцсан бол харин одоо ажиллаж байгаа залуу эвлүүлгийн найруулагчдын бол багш нь. Манай өнөөдрийн цагийн хүрдийн буланг жишээлбэл манай ахлах редактораар олон жил ажилласан туршлагатай, тулахтай сэтгүүлч Үлзээ Баяр ажиллаж байна. За мөн гадаад мэдээний хэсэг та бас нэгэн сонирхолтой эрхэмтэй нүүр тулна. Тэр бол их хурлын, цэцгийн, сонгуулийн хорооныгээд олон газрын хэвлэлийн төлөөлөгч гэдгээр олон үеийн сэтгүүлчдийн танил болсон сэтгүүлч Жамин Доржийн нэргүй. Тэрээр 1980-аас 1990 онд Монгол телевизийн сурталын редакц, гадаад дотоод мэдээний сурвалжлагч, редактор, ахлах редактор, хариуцлагатай редактор, программын албаны дарга зэрэг албыг хасч явсан туршлагатай тоомч. Өнөөдөр манай ахмадуудын их хүү залуу цагийнх нь эрч хүч, оюун чадвар, огт буураагүй, урамтай эрч хүчтэй ажиллаж байна. Залуу үе тэднээсээ дахин суралцлаа. Бид ахмадуудыгаа яаж баярлуулах арга олдог. Гэхдээ тэднээсээ хэрхэн суралцах вэ? Жил бүрийн ахмадын өдрөөр тэднийгээ урьж, тэднээсээ суралцъя, зөвлөгөө авдаг бай. ММ-ийнхэн ингэж уриалж байна. Гавьяаныхаа амралтанд гарсан боловчийг баялаг бүтээж байгаа олон ахмадууд бий. Тэдний төлөөлөл болсон ахмадуудын ажлын нэг өдрийг бид сурвалж ирсэн юм а. Аж үйлдвэрийн Гавьяат ажилтан Санж Дорж энэ жил дал хурж явна. Анх 1973 онд тухайн үеийн усны аж ахуйн яамд ажилд орж уул уурхайн салбарт хөл тавьж байжээ. Мал сүргийн усан хангамжинд зориулсан өргөмдөл хотгийн зэг заах ийм ажлаар л 23 жил явлаа да. Тэгээд ямар газруудад ажиллаж байна? Говийн бүхэл аймагуудаар л явсан да. Нэг 200-аад газарт худаг гаргах цэг заасан баг та. Түүний хувьд Оросын улбаны улсад геофизикч мэргэжлэр боловсрал эзэмшээд говь нутагт олон жил ажиллахдаа уул уурхайн салбарт олон шин судалгааны ажлыг эхлүүлсэн гэдгийг салбарын мэргэжилтнүүд хэлж байсан юм а. Зөвхөн одоо оюутлахын ордын хайгуулалд оролцоо зогсохгүй одоо яг оюутлахын үйл ажиллагааг явуулахад нэн чухал усны нөөцийг бас олж тогтооход гол үүрэг гүйцэтгэсэн юм хүн байгаад байгаа. Тэгэхээр усгүй хэрвээ усны нөөц болоод энэ ордын нөөцийг тогтоогоогүй байсан бол өнөөдрийн бидний одоо Монгол улсын эдийн засгийг өнөөдрийн байдлаар төсөөлөх аргагүй. Орчин үед бол геофизикийн мэргэжил сонгодог залуучууд бас их цөөхөн болцсон байна. Бас энэ хүнд
хөдөлмөрлөх хэрэгтэй. Өөрийнхөө одоо ил чөлөө цагаа золиослох хэрэгтэй. Биед ажиллах хэрэгтэй, ажиллах хэрэгтэй. Ийм л гоё мэргэжил байгаа. Харин Монгол Улсын боловсролын их сургуульд 50 дахь жилдээ ажиллаж байгаа Балд улмаа докторийн хувьд математикийн багш мэргэжилтэй ирээдүйн багш нарт өөрийн мэдлэг туршлагаа зааж байна. Настай багш нар болохоор шин төгсөж ирсэн залуу багш нараас шинэлэг юм юу байна гэдэг. Тэгээ ийм байдлаар одоо нэг ангид хичээл ороод заахтал өмнө нь хичээл заагаад гарсан багш дараагийн орох багштай танад хэн орох вүлээ гэж хэлээд тэр багшийн тухай магтаад гардаг гэсэн. Балд улмаа багшийн хувьд 7 хоногт 10 цагийн хичээл зааж байна. Дээр нь 3-5 оюутны дадлагын ажлыг хариуцсан ажилдаг. Тэтгэвртэй гарсан багш нар, сайн багш нар одоо зүгээр явж байгаа харагддаг. Гэтэл тэд нар маань ямар нэгэн сургуульд очоод хичээл заах юм бол бүр одоо дөнгөж залуу хөлөө олж байгаа багш нарт тусламж болоод тэр сургуульд бол маш их хөрөнгө оруулалт оруулах боломжтой байдаг. Ер нь гадны орнууд бол өндөр настай, туршлагатай профессор багш нараа бүр сургуулийнхаа имиж болгож нэрийг гаргаж идэг. Тэгээд тэд нарт тодорхой хэмжээний цалин өгөөд тэр сургуульдаа бол байлгаж идэг. Тэрүүгээр нь эсэгчт нь олноор орж идэг. Нөгөө багштай сургууль байна гэж. Гавьяаныхаа амралтанд гарсан ч салбарынхаа хөгжилд хувь нэмрээ оруулж залуу хойч үеийнхэндээ туршлага хуваалцаж байгаа олон ахмадуудын нэгэн хэсэг нь тэд юм а. Ахмад үеийнхээ туршлага хөтөлмөрийг үнэлж баршгүй юм а. МОНРТ намын удирдлагууд олон улсын ахмадын баярын өдрийг тохиолдуулан намын ахмад гишүүдээ хүлээн авч хүнд итгэл үзүүллээ. Ахмадуудын нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд намын зүгээс санаачлахтай ажиллана гэдгээ энэ үеэр илэрхийлсэн байна. Улс орныхоо хөгжил дэвшлийн төлөө мэдлэг чадвар хөдөлмөр бүтээлээ зориулсан төр нийгмийн нэрт зүтгэлтнүүд эрдэмтэн мэргэд салбар бүрийн манлайлагчид өнөөдрийн уулзалтад оролцлоо. Энэ намын эгнэнд одоо 60 жил болж байна. Ингээд би ер нь хойно коммунист намын төвөрөний дэрэгдэх намын дэсргүүд төгсж ирээд намын төвөрөнд ажилласан. МОНРТ намд элсэд 71 жил болж байна. Тэр цагаас хойш миний бүх амьдрал энэ намын гар дээр, энэ намын даалгавар дотор, энэ намын нэр төртэй холбогдож ирсэн. Нийгэм ухааны академи төгсөөд 78 онд анх намын төв хороонд намын ажлын гараагаа эхэлж ирсэн хүн намын байгууллагын хэлтсэд ажиллаж ирсэн зохион байгуулагчаар. За энэс хойш энэ намтай салшгүй өнөөдрийг хүртэл явж байна. Энэ намаас нэр дэвшиж улсын их хурлын гишүүнч болж байлаа. Ардын их хурлын депутатч болж байлаа. Намын буянг ихэдэлсэн. Улсын их хурлаас ахмад насны тухай хуулийг шинжилэн баталж ахмадуудаа насны хишиг хүртээж байна. Мөн тэтгэврийн зээлийн хүүг 15% болгон бууруулсан зэрэг тодорхой ажлуудыг хийж байна. Энэ оюун санааны эрх чөлөөтэй сайхан Монгол улсыг бий болгож өгсөн ахмадуудаа бас хүндэтгэл үзүүлж байна. Үнэхээр одоо энэ шинэ нийгмийг бүтээн байгуулахад манай ахмадуудын оролцоо бол маш их юм аа. Үнэхээр энэ үеийн одоо бидний үеийн залуучууд бол эдгээр ахмадуудынхаа энэ хөдөлмөр зүтгэлээр бий болгосон нийгэм төрж өсөж хамгийн чухал нь бол ёс зүйн хүмүүжил төлөвшлөх гэдэг ямар чухал зүйл байдаг вэ гэдгийг энэ ахмадуудаасаа бид нар олж харж хүмүүжсэн. Дэлхийн олон оронд 10 дугаар сарын 1-ний өдрийг ахмад наснуудтай хүндэтгэл үзүүлэх, хийсэн үйл хэргийг нь алдаршуулах, эрх ашгийг нь хамгаалах чиглэлд анхаарал хандуулж тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. Манай улс ахмадын баярын өдрийг 27 дахь жилдээ тэмдэглэж байна. Өнөөдөр олон улсын ахмадын баярын өдөр. Энэ Өнөөдөр Монголын ахмадын өдөр тохиож байна. Монголын мэдээ сувг цагийн хүрд нэвтрүүлэг зочныхон ширээнд Монголын ахмадын холбооны ерөнхийлөгч Цэндийн Сүхбаатарыг өрн заллаа. Тэгэхээр өөртөө чинь цуг мөн сэтгүүлч Цэндийн Сүхбаатар миний бие ярилцлага хийх гэж ингэж тохиосонд би гүнээх талархаж байна. Гэхдээ та бүхэн өнөөдөр Монголын ахмадын холбоо өнгөрсөн онд юу хийвэ гэдгийг тайлбарлах бас зөвхөн Монголын ахмадуудын нийгмийн хамгааллын асуудалд ямар одоо бэрхшээл тулгарч байна, тэрнийг яад даван туулж байна. Цаашдаа юу одоо төлөвлөж байна уу? Одоо ахмадын нийгмийн халамж ихтэй зэрэг нэг өөр асуудал. Ахмадын нийгмийн хамгааллын асуудал нь жоохон дутагдаад байдгийн болов уу гэсэн ийм бодол төрдөг. За нийгмийн хамгааллын асуудал нь бол одоо зэрэг ахмад насны тухай хуулинд
урд байсан нийгэм хамгааллын асуудал нь үндсэндээ хэвээрээ тусгагдсан байна. Хуулийн дотор ахмад настан одоо хамдын сан байгуулна гэж заасан. За засгийн газраас хамдын санг одоо ийм зүйл зарцуулна, ингэж сангаа бүрдүүлнэ гэсэн эрхийн харилцааг зохицуулсан засгийн газрын тогтоол гарсан байдаг. За энийг одоо аж ахуйн нэгж байгууллагууд нэг үрчлэн одоо биелүүлж ажиллавал ахмадуудын одоо нийгэм хамгааллыг баталгаажуулах, сайжруулах чиглэлээр олон төрлийн арга хэмжээ авах цаатай гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр зүгээр бод амьдралаас ингээд хараад байхад нэг зүйл надад ажиглагдаад байгаа. Энэ үл зөвхөн миний одоо хувийн ажиглалт биш. Ер нь хүн болгоны линийг бас яриад байгаа юм л да. Энэ юу гэвэл дөнгөж одоо тэтгэврээ тогтоолгосон ахмадууд маань тэтгэврээ тогтоолгочоод одоо гэр зураа одоо байж байхдаа нэг л зүйлд одоо сэтгэл нэгт онцолдог. Хамт олноосоо холдчихлоо, ажил мэргэжлээ орхичлоо гэдэг тал дээр сэтгэл зүйн жоохон тийм донсолд ороод байдаг. Тэгэхээр энэ сэтгэл зүйн энэ донсолыг одоо багасгах талаар манай ахмадын байгууллага ер нь яаж анхаарч байгаа юм. За нөгөө талаар энэ сэтгэл зүйн донсол бол нэг эхний 3 жил ч юм уу 5 жил ч юм уу ингэж байгаад сүүлдээ бүр энийг засч янзлахгүй бол сэтгэлийн гутрал руу ороод тэгээ эрт хөгшөрч байна. Эрт өвдөж эхэлж байна. Энэ бүх одоо асуудал бол одоо бидний амьдралд ингээд гарч ирээд байгаа юм л да. Ахмад насны хуулийн дотор нэг тодорхой заалт байгаа юм. Тэтгэврт одоо гарах төгсөн ахмадууд, гардсан ахмадуудын нийгэм сэтгэл зүйн хувьд бэлтгэх хөтөлбөр гаргаж хэрэгжүүл гэсэн ийм одоо хуулийн заалт. Тэгэхээр энийг одоо засгийн газар хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ шин томьёол өгөөд одоо хэрэгжиж эхлэхэд одоо бүх байгууллагууд анхаарч ажиллах хэрэгтэй. Ер нь тэтгэврт гарахад ийм хүндрэл үүсдэг. За тэгэл одоо цаашдаа яаж амьдрах вэ? Ямар хөдөлмөр эрхлэх вэ? Яавал одоо та тэр готрол ганцаардалд орохгүй байх уу гэдгийг эртнээс одоо сэтгэл зүйд нь хийж өгөх хэрэгтэй. За өнөөдөр л манайд 55-60 хөрөнгөд нь л шууд ажлын байрнаас нь чөлөөлөөл тэгэл одоо өөрөөр хэлбэл одоо хүнд байдалд оруулж ийн гэсэн үг шүү дээ. За хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам дээр тэр тэтгэврт эртээс одоо бэлтгэх, тэтгэврт гарсан хойно дээр ганцаардал гонхорлоос одоо хамгаалах, нийгэм хамт олонд дотор нь ахмадуудыг төвтэй орцуулах чиглэлээр одоо хөтөлбөрийн төсөл болсоо засгийн газар орох гэж байна. Тэгэхээр энд бол маш өргөн хүрээтэй иргэн бүр ахмад бүр гэрүүл үр хөөхд тэгэл одоо аж ахуйн гэж байгууллагууд юуг нь анхаарах, яаж тэр хүнийг одоо нийгэм хамт олон дотор идэвхтэй сэтгэл санааны готролд оруулахгүйгээр байлгах уу гэдэг ийм хөтөлбөр гарах юм аа. Тэгэхээр манай ММ сувг бол энэ жилийн 10 сарын 1-нд тохиох ахмадын тохиож байгаа ахмадынхаа вэйрийг бол ахмадуудаа нааша эрцгээ гэсэн вариантаар хийж байгаа. Тэгвэл энд нэг бүтээлч ажил хийцгээе гэдэг. Тухайлбал одоо энэ өдрийн цагийн хүрд нэвтрүүлгийг манай ахмадууд бэлтгэж байгаа залуучуудтайгаа хамтраад тэгээд иймэрхүү бүтээлч ажлуудыг 10 сарын 1 болгонд байгууллагууд зохион байгуулаасаа гэж бид хүсэж байгаа. Энэ дээр бас манай ахмадын холбоо тодорхой анхаарал тавьж ажилласаа гэж ингэж хүсэж байна. Энэ одоо маш чухал асуудал. Сая ингээд телевизээр орж ирээд харахад дандаа одоо манай миний таних сайхан ахмадууд одоо хурж ирээд операц хэрэгсэлтэйг ажиллаад ингээд ажиллаж байна. Тэгээ энэ үл хичнээн сайхан одоо хамт олон дотор орж ирээд хуучин хийжсэн ажлаа одоо санагалзаад залуучууд яхан одоо сурч бүтээсэн шинэлэг зүйлүүдээс нь суралцах юм их байна. Залуучуудаа заа зөвлөх юм их байна. Ийм хэлбэрээр одоо ахмадуудаа хүлээж авч хүндэтгэл үзүүлж байгаа энэ Монголын одоо телевизийн хамт олонд одоо би талархаж байна. Ийм одоо ажлыг цааш нь одоо Монголын хамтын холбоо дэмжиж ажиллана гэж ингэж бодож байна. Ялангуяа аж ахуй нэгж байгууллагууд томоохон үйлдвэр аж ахуйн газрууд төмөр зам одоо гок уурхаач гэдэг юм. Энэ одоо ахмадуудаа тэнд хүлээж аваад нэг хоол цай өгөөд явуулах биш. Хамгийн гол нь одоо тэр машины нард суулгах, энэ одоо ажиллаа хийж байгаа энэ бүх юм ин одоо үзүүлж харуулж ингэж явна гэдэг бол одоо хамгийн чухал арга хэмжээ гэж ингэж үзэж байна. За баярлалаа танд. Манай нэвтрүүлэгт орж хүрэлцэж ирж одоо бидний бас энэ ажлыг дэмжиж сайхан өгүүллээ. Өнөөдөр олон улсын Улсын их хурлын 2019 оны намын ээлжид чуулган өнөөдөр эхэллээ.
Энэ удаагийн чуулганы нэг гол зорилго нь төрийн тогтвортой байдлыг хангах, шударга ёс, сахилга хариуцлагыг сайжруулах талаар эрх зүйн хүрээний өөрчлөлт хийхэд чиглэнэ гэж хууль тогтоогчид үзэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол нийгмийн захиалга. Энэ бол аль нэг нам цөөн хэдэн хүний санаачлах, улс төрийн үйлдэл огт биш. Өнгөрсөн 20 жил туулсан замаа эргэн харж, туршлага сургамжаа эргцүүлсэн ухаарл. Бас алдснаа залруулж, олсноо баталгаажуулах нийгмийн хүсэл эрмэлзэл гэсэн тайлбарыг улсын хурлын дарга зандан шатар өглөө. Тиймээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амжилттай хэлэлцэж дуусгах нь улсын хурлын намрын ээлжит чуулганаар гаргах түүхэн шийдвэр болох ёстой гэсэн байр сууриас улсын хурлын дарга хандаж байна. 20 жил ярьж маргасан 10 жил судалж хэлэлцсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол Монголын төр, Монголын нийгмийг зэгцэлж зөв замд нь эргэлт бусдгүй оруулахыг хүссэн үе үеийнхний хамтын бүтээл зөвшөлтслийн тунхаглал болох учиртай. Тиймээс төр ард түмний эрх ашигын дээд эренбэд багтах эрхэм чухал энэ үйл хөөргийг намрын чуулганаар эцэслэн шийдэх боломж өрдүүлэхийг улсын их хурл судалтай Монгол Ардын намын бүлэг, ардчилсан намын зөвлөл, шин намд хандан хүсэж байна. Парламент намрын ээлжит чуулганаараа 2020 оны улсын төсвийг хэлэлцэж батлан гаргана. Улсын төсөв мөнгөний бодлогыг тодорхойлохдоо макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эдийн засгийн өсөлтийг хадгалахад чиглүүлэх шаардлагатай гэдгийг ч улсын хурлын дарга хэлж байна. Эдийн засгийн өсөлт 2017 онд 5.3, 2018 онд 7.2%, 2019 оны эхний хагас жилийн байдлаар 7.3% дүрж, 2018 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлээр төсвийн тэнцэл 27.8 тэрбум төгрөгийн ашигтай гарсан нь 2010 оноос хойш 8 жилийн дараа анх удаа Монгол улсын нэгдсэн төсөв эерэг үр дүнтэй гарсан цаашаалтай зүйлд болж байна. Төсвийн алдагдал жил бол дараалан буурч 2020 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% байхаар төлөвлөсөн байна. Улмаар 2021 онд 2.8%, 2022 онд 1.4% хүргэн 2023 оноос ашигтай гарах боломж бүрдэж байна. Улсын хурл намрын ээлжит чуулганаараа сонгуулийн хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгохоор төлөвлөд байна. Бас нутгийн удирдлагын тогтолцоог бэхжүүлэхдээ холбогдох хуулиудыг хэлэлцэн. Авилгатаа тэмцэх чиглэлийн хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулна. Бас парламентын судалгааны хүрээлэн байгуулахаар бэлтгэж байна гэдгийг улсын хурлын дарга дурдлаа. Харин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар шийдэх шаардлагатай гэж улсын хурлын гишүүн оюун хорл үзэж байна. За энэ хоргийг манай Монгол Ардын намын бүлэг бол бас хэлэлцэхээр ярилцаж бэлтгэл ажилдаа орж байгаа. За ямар ч байсан ер нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг зөвшөлтслөөр, ойлголцлоор ярих нь шийдэх нь зөвөө гэдэг ийм байр суурин дээр бол хатуу байсан. Өнөөдрийг хүртэл ийм зарчим барьсан. За зарим нэг зөвшөлтсөж ойлголцсон асуудлуудаа шийдвэрлэж чадаагүй учраас бас өнөөдрийн хориг орж ирж байгаа хаа гэж бодож байгаа. Ард нийтийн санал асуулгыг явуулахгүйгээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулах ийм боломж бол байхгүй л гэж харж байгаа. Тэгээ зөвшөлтсөний ажлын хэсэг ямар шийдвэр, ямар үр дүн гаргаж танилцуулахын бид бол одоогоор сонсож шийдвэр гараагүй. За мэдээж бид бол ардчлалын зарчмаар олонхоороо асуудлаа ярилцаж шийдвэрлэх байхаа л гэж бодож байна. Одоогоор улс төрийн хүрээний зарим асуудлаар улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг болон ардчилсан намын зөвлөлийн зөвшөлтслийн үйл явц үргэлжилж байна. Ажлын хэсгийнхний зөвшөлтсөл дууссаны дараа ерөнхийлөгчийн хоригтой холбогдох асуудал бүлэг болон холбогдох байнгын ороо чуулганы нэгдсэн хуралдаанаар яригдж байж эцсийн шийдвэр гарах юм. Улсын их хурл 2018 оны улсын төсвийн гүйцэтгэлийн талаар хэлэлцэж эхлээд байна. Асуудал чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар яригдлаа. Цагийн сайд Хүрлбаатарын мэдээлж байгаагаас үзвэл 2018 оны улсын төсвийн нийт орлого 6.8 их 80 төгрөг төрсөн, харин зарлага 7.1 их 80 төгрөг төрсөн байна. Мөн гадаад худалдааны бараа эргэлт 2018 онд 12.9 тэрбум доллар болж өссөн. Энэ бол 2017 оны үеийнхээс 22% өссөн гэж Цагийн сайд тайлбарлаж байна. Мөн докторжуулалтын санд 110 тэрбум төгрөг, ирээдүйн өв сангийн хуримтлал 620 тэрбум төгрөг хуваарлагдсан байна. Харин хөрөнгө оруулалтын гүйцэтгэл 84%-тай, харин хөрөнгө оруулалтын гүйцэтгэл 84%-тай байсан байна. 2018, 2019, 2020 оны хөрөнгө оруулалтын онцлог нь юу гэхээр дандаа нөгөө 3 ээлжийн сургуульгүй болъё. Цэцэрлэгийг хүүхдүүдэд суглаа суулуулдаг болъё гэдэг ийм зорилт тавьсан.
Тэгэхээр сургууль, цэцэрлэг, боловсрол, эрүүл мэнд тэгээд ийм хөрөнгө оруулалтууд дээр бол нэлээд хөрөнгө оруулалтуудыг бол төлхөө тавьсан. Зөвхөн концессийн гэрээг аваад үзэх юм бол ихэнх концессийн гэрээ бол авт замтай холбоотой гэрээнүүд байж байгаа. Монгол Улсын засгийн газраас соён гэгэрүүлэх аяны хүрээнд энэ соёл урлагийн байгууллагуудын ялангуяа энэ томоохон соёл урлагийн одоо театр, музей гэдэг соёл урлагийн байгууллагуудын өнөөгийн ашиглалтын байдал, за орчин нөхцөл, энэ уран бүтээлчдийн уран бүтээлээ төрөх орчин нөхцөл гэдэг маш олон талаас нь ажлын хэсгүүд гаргаж ажиллаж нэлээд хугацаанд бас энэ дээр ажилласан байна. Ямар ч байсан санхүүгийн сахилга бат дээр бол өөрчлөлт гарч байна. Тэр бол үнэн. Эдийн засгийн өсөлт бас 6.9-7%-тай сая бас энэ Азийн хөгжлийн банкны дүгнэлтээс энэ харахад нааштай тэм дүр зураг бас харагдаад байгаа. Тэгэхээр сахилга бат сайжирсан, хариуцлага тооцож байна. Тусгай сангуудын асуудлуудыг цэгцэлж байна. Энэ мэтлэн бас гадаад зээл төлбөрийн асуудал дээр ч гэсэн бас нааштай статистик үзүүлэлтүүд байгааг бас хэлхэн зүйтэй байхаа гэж бодож байна. За 2018 оны төсвийн гүйцэтгэлээс үзвэл сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд байгаагүй амжилтыг үзүүлсэн гэж хууль тогтоогчид үзэж байна. За өөрөөр хэлбэл 27 тэрбум төгрөгийн ашигтай гарсан гэсэн тооцоог сангийн яамныхан хийгээд байгаа юм. За улсын их хурл 2018 оны төсвийн гүйцэтгэлийн 2 дахь хэлэлцүүлгийг холбогдох байнгын ороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хийх юм. Нийслэлд үйл ажиллагаа явуулах боломжгүй олон жилийн насжилттай урлаг соёлын байгууллагын барилга олон бий. Манай сурвалжлах хэсэг улсын дөрвөлжгийн эрдэмтэн шатар байгалийн түүхийн барилгын өнөөгийн бодит нөхцөл байдлыг сурвалжлаа. Эдгээр барилгуудыг яаралтай шинжилж өргөжүүлэх шаардлагатай байгааг энд ажиллаж байгаа уран бүтээлчид учирлаж байлаа. Таны харж байгаа энэ дээвэр бол улсын төр бүжгийн эрдэмтэн театрын барилгын дээвэр. Олон жил зөвхөн урсгал засвар хийж явсаар байгаад одоо барилгын дээвэр хизээмөдгүй нурахад бэлэн болжээ. За нэг хүчтэй дөрвөл давхтал таацан доошоо нурж унж хүн бэртэхгүй гэмтэхгүйгэх баталгаа алгаа. Улсын төр бүжгийн эрдэмтэн театрын маань барилга 1950 онд анхааралтанд орсон. Хэд стандарт яг төлөвлөгөөний дагуу баригдаагүй учраас дуулахгүйгээр авчирчлагд бол хүндрэлтэй байгаа. Гэхдээ бид нар төр засаг бүх хэмжээндээ ярилцаад ерөнхийдөө нүүрний яг гол архитектурынхаа хэсгийг яг энэ хэвээр нь хадгалж үлжээ гэдэг бол бүгд одоо тал дээр бол тийм байр суурьтай байгаа. Бусдыг нь стандарттад нийцүүлье. Байшингийн ханчин салцсан байна гэдэг чинь юу гэсэн үг. Одоо дөрвөн балын газруудад толгой нураас нураагүйг өөрөө бид нартай юутай гэдгийг цуг нурахаар болцлоо. Угаасаа энэ театрын барилгыг анх барихдаа улсын нийслэл Улаанбаатар хотыг 500 мянган хүн амтай байхаар төлөвлөж барьсан байна. За нийслэлийнхэнд соёл урлагийн үйлчлэгээ үзүүлэхэд сонгодог урлагийн 40-од уран бүтээлд ажиллахаар өрөө тасалгааны зохион байгуулалтыг хийж байжээ. За харин өнөөдөр 280 гаруй уран бүтээлж ажиллаж байна. Үзэгчдийн суудлын тайзны хэсгэл аятай тогтоо харагдах болохоос бус ар талын бэлтгэл сургуулийн өрөө тасалгаа шаардлага хангахгүй, агааржуулалтын систем байхгүй, өвөлдөө хүйтэн бэлтгэл хийхэд шалнаасаа хайрдаг гэд түмэн бэрхшээлтэй сүүлийн хэдэн жилийг үдэж байгаагаа ингэж ярьлаа. Нөгөөдөр бид одоо олон жил одоо бас хуураад явлаа л да. Одоо бид үнээрээ байсан дээр л дээ. Зөндөө шавар наалаа, зөндөө бас тордох гэж үзлээ. Яг одоо том хэмжээний одоо капитал засвар бол нэг чийгдэггүй. Тэгэхээр бид нар бол аль болохоор одоо мэргэжлийн хүмүүсийг байлцуулж агаад театраа өргөтгөө шинээр бариулаад авчмаар байна л да. Бид нар асар их агааргүй, асар их бохирдолтой, асар их тоостой нөхцөлд хөшгөний ард түмэндээ одоо сонгодог урлагаар үйлчлэл байж. Яг одоо үнэн бодит байдал. Одоо жишээ нь ингээ харах юм бол бид нар одоо ингээд 7 ширээн дээр 8улаа эсвэл 10улаа ингээ сууж байна. Дөөр бүжгийн эрдэмтэн театрын барилга юм байхад байгалийн түүхийн музейн барилга бүрч хэцүүхэн байдалтай хизээ шинжлэх хийх бол гэж жил бүрийн төсөв хилцэх үеэр үзэгчд нь за бас музейн ажилтнууд чих тавиад хүлээсээр 6 жилиг үдэж байна. Байгалийн түүхийн музейн хан таз эхнээсээ нурж эхэлсэн. За одоо 4 багна нь унах эрсдэл маш ойрхон байна. За ийм нөхцөл байдлыг үндэслэн мэргэжлийн хэлтийн газраас үйл ажиллагааг нь зогсоосон. За одоо 4 баалын газар хөдлөлтийн чичирхийлэл явагдахад л энэ барилга нурах эрсдэлтэй. Энэ барилга бол анх бол музейн зориултаар бариагүй 1954-өөс 56 оны хооронд бол хөдөө аж ахуйн техникумын зориултаар барьсан байдгийг. Соёлын хувьд бол энэ бүртгэлгүй барилга шүү. Хүмүүсээс андуураад байгаа соёлын үеийг устгах чинь гэж. Ингээд бол их тэнгэрийн аманд бол одоо байгаагаас 27 дахин том газрыг өгсөн. Мөн энэ барилгаас хамаагүй том тийм ээ олон улсын стандарт дээдсэн том музейтэй болёо гэд шийдвэр гаргасан. Энийг бол маш сайшаалтай бол бид нар хүлээж авч байгаа. За байгалийн түүхийн музейн барилга одоо ингээд идэр нүүчих юм байна. Одоо ингээд барилгыг нураагаад яг энэ байршил дээр Чингис хаан гэдэг
нэртэй Монголын түүх, археологи, хаадын музей байгуулах шийдвэр гарсан байгаа. Байгалийн түүхийн музейн барилгыг нэн даруйхан буулгаж иргэдийн амнаас заажлаад улс орны хөгжил цэцэглэлтийн нүүр царайг дороотуулж харагдуулж байгаа байдлыг засган зүйтэй гэж музейн ажилтнууд дуу нэгтээ хэлж байна. За олон улсын стандартад нийцсэн зориултын барилгатай болъё гэж цооштой байшинд олон жил сууж тоостой музейн үзмрээ мансан ажилтнууд одоо л нэг шийдэлд хүрлээ гэтэл нурж байгаа барилгыг буулгахгүй гэсэн эсэргүүцэл өрнөж байгаад бухимдалтай хандж байлаа. Монгол улсын засгийн газраас ерөнхий боловсролын сургуулийн хүртээмжийг нэмэгдүүлж 3 ээлжээр хичээлдэг сургуулийг болох зорилгыг тавьж байна. Үүний хүрээнд нийслэлийн 21-р сургуулийн барийг шинжилэн барьж багтаамжийг нэмэгдүүлсэн байна. Тус сургууль өнөөдөр ашиглалтанд орсноор Баянзүрх дүүргийн 4 сургууль 2 ээлжээр хичээлэх боломжтой болж байгаа юм. Сургуулийн барилгыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 8 сарын дотор барьж хугацаанаас нь 2 жилийн өмнө стандартын дагуу чанарын өндөр түвшинд барьж ашиглалтад төлөөлөж өгчээ. Тус сургуульд Баянзүрх дүүргийн 6, 15, 18, 25, 26 дугаар хорооны болон ерөнхий боловсролын 111, 33, 84 дугаар сургуулийн зарим хүүхдүүд суралцах боломжтой байна. Энэ жил 6 настай хүүхдүүд байна. Анхны шинэ сургуультай шинэ 1-р ангид илсэн орж байгаа. Маш азтай хүүхдүүд энэ жил илсэж байгаа гэж бодож байгаа. Тийм. Нээд хаанд өгсөн. Би багшийн сургуулийг 2013 онд төгссөн. Одоо 6 дахь жилдээ ажиллаж байгаа. Тийм 2 шинэ сургуулийнтэйгээ сайхан байна. Шинэ сургууль маш сайхан байгаа. Маш том нийслэл байтугай Монголд байхгүй хамгийн том сургууль босно. Маш их баяртай байгаа. Хуучин бол 640 хүүхдийн судалтай сургууль байсан бол одоо нэг ээлжиндээ 1500 хүүхэд суралцах боломжтой. Ийм маш том сургууль басанд нь багш ажилчдын хувьд бид нар маш их баяртай, талархалтай байгаа. 3 сарын 1-ээс хойш биднес 2 ээлжээр ажилласан. Манайх 24 цаг тасралтгүй үйл ажиллагаа явуулсан. Мэдээж энэ зунжингийн ажиллагад энэ оршин зохицчдод жаахан хүндрэлтэй байсан байна. Тэ бусад нь бол энэ богино хугацаанд биднес барьж ашиглалтанд болсон. Бодтой байж болж шүү дээ. 2017-оос 19 оны хооронд 3 жилийн төсвийн хөрөнгө оруулалтаар нийтдээ 100 орчим эмнэлэг гэх мэт нийт 601 цэцэрлэг сургууль эмнэлгийн барилга байгууламжийг барьж ашиглалтанд оруулж байгаамаа. Японы засгийн газрын өвсний үндэс буцалтгүй тулсамжийн хөтөлбөрийг өнгөрсөн 1 жилийн хугацаанд хавдар судлалын үндэсний төвд хэрэгжүүлжээ. Төслийн хүрээнд тус төвийн 3 блокийн дээврийг засварлаж төрөгнээ тэрэг эхоаппарат зэргийг бэлгэлсэн байна. Энэ манай барилгын нийт дээврийн 30% болох БВ Г блок төр 172 сая төгрөгийн санхүүжилтээр дээврийн их засварын ажил хийгдэж дууссан байгаа. Мөн үүнээс гадна Японы төргөн тусламжийн машин Хайс маркийн төргөн тусламжийн машин 18 онд манад ирсэн. Мөн 19 оны 3 сард эхо аппарат тог баригчийн хамт манай элэг цэсний хариуцлагын тасгийн амбулатори дээр хэрэглэгдэж байгаа. Сайн байцгаана үзэгчдээ. Студид сэтгүүлч Үлзий ажиллаж байна. Бид цагийн хүрд хөтөлбөрийнхөө боловсролын булангаар өнөөдөр сурагчийн цүнхний жингийн тухай ярих гэж байна. Сурагчийн цүнх сурах бичиг гэдэг бол эрдэм сурахт нь хэрэгтэйгээс гадна хүүхдийн эрүүл мэндэд заашгүй чухлаар нөлөөлдөг нэг зүйл байна. Бидний судалгаагаар манай 1-5 дугаар ангид сурагчид өнөөдөр 3.1-ээс 3.7 кг хэмжээтэй цүнх үрж явна. Гэтэл энэ нь одоо яг хүүхдийн эрүүл мэндэд нийцэж байна уугүй юу? Сайнаар нөлөөлж байна уу? Муугаар нөлөөлж байна уу? За өнөөдөр бид нар зарим сургуулиар орж үзлээ. Эдгээр анги үлээ. Нэгдүгээр анги Мишель гэдэг. 5 ном. Ямар номнууд үү? Тооны ном, син ном, бас ууя бас тооны дүрлэг онцлогийн ном. Хүн ба орчим. Яасан? Ачаалал хүүхдэд бага байдлахын тулд бол одоо өдөрт 2 цагаар ордог хичээлийг эхний 2 өдөрт нь тавьж өгнө. Тэгэхээр эхний 2 өдөртөө бол одоо жишээлх юм бол монгол хэл 2 цагаар орно гэвэл 1 номтой явна гэсэн үг. Тэгэхээр нэг 3 номтой явна. Дараагийн 3 4 5 дахьт нь бол 3-аас 4 номтой явахаар төлөвлөж хийж байгаа хуваараа. Таны ном. За 1-р ангийнхны хувьд бол эцэг эх эмээ өвөө сургуульд нь хүргэж өгдөг, байнгын тусалж дэмжиж байдаг, орон ирсэн хойно хичээлийн ялгаж өгдөг учраас
хүүхдийн цүнхний жин бол хүүхдэд нэг их нөлөөлдөггүй, ач холбогдол багатай байдаг. Харин 2 дугаар ангиас эхлээд хүүхдийн цүнх хүүхдэд ачаал нэмж эхэлнэ. Ягаад гэвэл орох хичээлийн тоо нэмэгддэг, эцэг их нь хүүхдийн хүргэж өгөө болдог. Зүнхэнд нь одоо ямар ном явж байгаа, аль хичээлийнхээ номыг авч явж байгаа, ямар сурах хүчтэй явж байгааг нэг анхаарахаа болдог учраас хүүхдийн цүнх хүнддэж эхэлдэг. За дэлгэцэнд харуулж байгаа 3 дугаар ангийн сурагчийн цүнхийг үзэхэд 4 одоо сурах хүчтэй, дээр нь одоо дугуйлангийн сурах хүчиг, тэгээд цайны сав, хоолны сав ингээд бараг 5 кг болж байна. Ерөнхий боловсролын сургуулийн хүүхдийн цүнх ямар жинтэй байх ёстой юм бэ? Эрүүл мэндэд нь хортойгоор нөлөөлөхгүй байх жин хэдийн юм бэ гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага гаргахдаа хүүхдийн биеийн жингийн 10-аас 15%-тэй тэнцэж байх нь хамгийн зөв зохистой гэж үздэг юм байна. Сургуулиас нь хичнээн ном өөрүүлж одоо яг явж байгаасаа шалтгаалж байгаа шүү дээ. Нэгштэй одоо 5-6 айлыг бол хангалттай өөрж шүү дээ хүүхдээ. Яг хөнгөндөө материал сайтыг л харж байна. Нилээ хүндэд өөртөө өөрөөл явдагс бид нар хүргэж өгөөрөө. Хүүхдийн сурах хүчиг цүнхний жин ямар байх ёстой вэ гэдэг талаар манай боловсролын яам одоо ямар стандарт барьж идэм бэ гэдгийг боловсролын яамны холбогдох мэргэжилтнээс нь тодруулсныг одоо сонсъё. Хэвлэмэл сургуульчтай өгөх стандарт гэж 2008 онд батгдсан стандартыг одоо мөрдөж байгаа. Стандарт бол тэр хичээлийн тоо манаас хамаарахгүй л дээ. Хэвлэлийн технологид гарч байгаа одоо шинэ технологи тиймнээс л хамаарч өөрчлөгдөнө. Нэг юм хөнгөн их зузаан ном мөртлөөс их хөнгөн маш тэгсэн мөртлөөс нэвт харагдаагүй одоо нөгөө ийм энэ нь бол шохотой цаас байгаа тийм ээ. Тийм шохоо нь бол бага тийм шар гэх юм уу да тийм цаас энэ төр зарим ном хэвлэгдсэн байна шүү дээ. Одоо тийм юмыг сурагч гэж ашиглаж болох уугүй гэдэг талаар стандартаа шинжлэх хэрэгэд өгөх юмсаа ярьж байгаа. Тэгэхээр энэ ярианаас үзэхэд манай улсад сурагчийн одоо ерөнхий боловсролын дунд сургуулийн сурагчдын үүрч явах цүнхний жингийн талаар одоо тодорхой стандарт мөрдөх хууль дүрэн байдаггүй юм байна. Тэгэхээр өнөөдөр манай хүүхдүүд ямар байдалтай байна вэ гэвэл ердөө л эцэг эхчүүд нь л хай хүй наан цаана гэж байгаас өөр ямар нэг дүрм журмгүй байна гэсэн үг. Энд эцэг эхчүүд болоод эрүүл мэндийн байгууллага, боловсролын байгууллага анхаарал хандуулах цаг болжээ. Монгол Улсын үндсэн хуулийн цэцэг сонгуулийн хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 1, 12-ийн 3 дахь хэсэг Монгол Улсын их хурлын сонгуулийн 42 дугаар тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай. Мөн тойргийн нөхөн сонгуулийн зардын хэмжээг батлах тухай тогтоолын зарим залт, үндсэн хуулийн холбогдох залтыг зөрчсөн эсэх тухай маргааныг эцэслэн шийдвэрлэх их судлын хуралдаанаа 10 дугаар сарын 9-ний өдөр хийхээр товлолоо. Уг маргааныг 9 дугаар сарын 6-ны өдөр хямран хэлэлцэх байсан боловч улсын их хурлын итгэмжлэгдсэн лөөлөгчийн хүсэлтийн дагуу хойшлуулсан байна. Дараагийн мэдээ. Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны олд амжилтыг нийгэмд түгээн дэлгэрүүлэх чиглэлд анхааран ажиллаж байна. Энэ хүрээнд Риотинто компанитай хамтран 3 чиглэлд төсөл хэрэгжүүлэхээр боллоо. Санамж бичгийн хүрээнд Монгол Улсын их сургууль Риотинто групптэй хамтран гарааны компани хөтөлбөрийг дэмжих, оюутныг дадлагжуулах, цуврал, лекц хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх юм байна. Гарааны компаниуд, агсан төвчний судалгааны магистр, докторууд, за Монгол Улсын их сургуулийн эрдэмтэн судлаачдын маань одоо шинэ бүтээл, шинэ нээлтийг амьдралд хэрэгжүүлэх, хэрэглээнд оруулах, инновац болгох энэ чиглэлд бол их чухал дэмжлэг үзүүлэхээр Риотинто групптэй хамтран ажиллах санамж жижиг гэрээнд бол гар үсэх суулж байна. Өнөөдөр бид Монгол Улсын их сургуультай хамтын ажиллагаагаа эхлүүлж байгаадаа баяртай байна. Риотинто дэлхийд тэргүүлэгч хэд хэдэн сургуультай хамтран ажилладаг. Жишээлбэл бид Хятадын Шинхua, Австралийн хэд хэдэн сургуультай техник, технологийн чиглэлээр хамтран ажилладаг. Энэ хамтын ажиллагаа нь манай хөтөлбөрийн чухал хэсэг юм. Мөн энэхүү санамж бичгийн хүрээнд 2017 оноос хойш хэрэгжиж байгаа Монгол Улсын их сургуулийн стартап лаб хөтөлбөрт дэмжлэг үзүүлэх гэрээг байгуулж байгаа юм байна. Мөн 2020 оноос эхэлж тус хөтөлбөрт Риотинто компаниас нийт 30 сая төгрөгийн санхүүжилт олонхоор олжээ. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал. Хүнсний бүтээгдэхүүнийг зөвхөн аж ахуйн нэгж байгууллагаар дамжуулан импортлох тогтолцоог бүрдүүлж, импортын хүнсний бүтээгдэхүүнд чанарын урьдчилсан хяналт, бүртгэлжүүлэлт, баталгаажуулалтын нэгдмэл тогтолцоо бий болгох. Импортлох үеийн чанарын баталгаат байдалд эрсдлийн үнэлгээ хийх замаар чанар аюулгүй байдлын баталгааг хангана.
Цусны даралт ихсэлтийн эсрэг аян Төв аймагт боллоо. Дэлхийн зүрхний өдрийн хүрээнд дууссан энэ аяны үеэр цусны даралт ихсэх өвчний онцлогоо үргэлжлэн сэргийлэх үзлэгт 800 гаруй хүн хамрагдсан байна. Харьцангуй залуужж байгаа энэ өвчний эмчилгээ шинчлэгдсэн байна. Түүнчлэн ард иргэдэд цусны даралт ихсэх, түүний эрсдэлт хүчин зүйл болон хүндрэлээс сэргийлэх, эрүүл амьдралын зөв дадал хандлага бий болгох талаар эмч нар зөвлөгөө өглөө. Энэ өвчин маань одоо урдсан сэргийлэх боломжтой өвчин гэж үздэг. Тэгээд энэ дээр бол зөв хооллол, за хөдөлгөөн, тэгээд энэ байдлуудаа бид нар хараад анзаараа, за дээрэс нь өөрийнхөө төлөө иргэд маань бас ингээд мэдээллийг аягуулсан. Манай байгууллагаас мэдээлэл маш сайн ингэж хангаж байгаа. Төв аймгийн хувьд өвчлөлийн тэргүүлэх шалтгаанд амьсгалын болон зүрх судас, хоол боловсруулах тогтолцооны өвчлөл эхний 3-т бичигдэж байна. Харин нас баралтын тэргүүлэх шалтгаан болох зүрх судасны тогтолцооны өвчлөлийн 60 гаруй хувийг артерийн даралт ихсэх өвчин эзэлж байна. Баруун бүсээ одоо 3 аймаг дээр одоо зохион байгуулсан байгаа. За энэ дээр бол одоо 6000 гаруй одоо иргэд бол оролцож эртэлрүүлэг одоо үзлэгт одоо онцлогоонд бол хамрагдсан байгаа. Энэ арга хэмжээ бол эхэлснээсээ хойш бол 3 жил явж байна. За энэ арга хэмжээнд бол нийтдээ бол хамаг сангаас бол 400 гаруй сая төгрөгийн санхүүжилтийг одоогийн байдлаар олгож байна. Халдвар цус өвчнөд тэмцэх үндэсний хөтөлбөрийг засгийн газрын тогтоолоор баталсан. Хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах хүрээнд улсын 3 дугаар төв эмнэлэг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран Хаан банк сангийн дэмжлэгтэйгээр аяныг зохион байгууллаа. Олон улсын ахмадын баяр өдрийг тохиолдуулан Баянгол дүүргийнхэн улс орныхоо бүтээн байгуулалтанд гаруй оролцсон ахмадуудаа хүлээн авч хүндэтгэл үзүүлсэн байна. Хөтөлбөр зүтгэлээрээ бусдыгаа манлайлсан 2 сэтгэлээр албандаа зүтгэсэн ахмадуудаа жил бүр ахмадын баяраар хүлээн авч хөтөлбөр зүтгэлийг нь үнэлдэг уламжлалтай. Дүүрэгт бол нэлээд хэм хийж байгаа. Өөрийнхөө хөрөнгөөр зам тавьсан, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх талаар нэлээд их бодиттой ажил хийж байгаа. Өөрийнхөө зардлаар ерөөсө бүтээн байгуулалтыг маш их хийж байгаа. Энэ байрны засвар, сургууль, цэцэрлэг гэдэг асар их бүтээн байгуулалтыг энэ хүн хийж байгаа. Жил бүр Баянгол дүүргийн ахмадуудаа хүлээж авдаг уламжлалт тогтоод одоо бараг 7-8 дахь жил рүүгээ орж байна. Тэгээд жилд одоо 2 удаа ахмадуудаа хүлээж авдаг уламжлалтаа болсон. Ахмадын баяраар мөн цагаан сараар одоо ахмадуудаа хүлээж авч хүндэтгэл үзүүлдэг ийм уламжлалтаа бол байгаа. Тэгээд энэ уламжлалынхаа дагуу өнөөдөр UB Palace-т Баянгол дүүргийн нийт 3500 ахмадуудаа олон улсын ахмадын баярыг хамт тэмдэглэж байгаадаа баяртай байна. Тэгээд нийт Баянгол дүүргийн нийт ахмадуудаа ахмадын баярын мэндийг хүргье. Та бүхэн сайхан баярлаарай. Баянгол дүүргийнхээ ахмадуудаа хүлээж авах үйл ажиллагааг энэ жил 7 дахь жилдээ зохион байгуулж байна. 1980-ад онд гадаад мэдээний хариуцлагатай редактораар ажиллаж байсан нэргүй өнөөдөр та бүхэндээ олон улсын тоймоос танилцуулах гэж байна. За баярлалаа. За өнөөдөр дэлхийд дахин болсон гол үйл явдлуудад та бүхний анхаарлыг хандуулъя. За бүгдний харамтах хятад ард улс үүсэн байгуулагдсны төв 70 жилийн агуу өнөөдөр тэмдэглэж байна. За энэ ойн хүрээнд өнөөдөр Бээжин хотын төв талбайд сүрд цэргийн жагсаал зохион байгууллаа. Одоогоос 70 жилийн өмнөх энэ өдөр буюу 1949 оны 10 дугаар сарын 1-ний өдөр Хятадын коммунист нам олон жилийн тэмцэл мөргөлдөөнийг эцэс болгож бүгдний харамтах хятад ард улс байгуулагдсан төвхтэй юм а. Бээжин хотын төв танимны талбайд ёслолын буудлага хийж төрийн далбаагийн ёслол төгөлдөр мандуулснаар Хятадын 70 жилийн түүх тойн цэргийн парад эхэлсэн. Тэртех 70 жилийн өмнө Мао Зэдун бүгд найрамдах улсаа тунхаглан зарлаж байсан ордны тагтан дээр бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ши Жинпин болон Хятадын төрийг удирдах явсан үе үеийн удирдлагууд болох Зян Зимин, Ху Жинтао зэрэг удирдагчид ард түмэндээ баярын мэнд хүргэн мэдчилсэн юм. Бүгд найрамдах Хятад ард улс коммунист намын удирдлагаар байгуулагдаж хөгжил цэцэглэлтийн төлөө тууштай урагшилж ирсэн. Дэлхийн хүчирхэг улс орнуудын дунд бидний эх орон хаашаачгүй байггүй тогтвортой урагшилж байна. Хятадын ард түмний хөгжил цэцэглэлтийг зогсоож чадах хэн ч байхгүй. Хятад улс инх тайван ар явж нээлттэй бодлогын чиг шугаман тууштай баримтлахын зэрэгцээ нэгдмэл байдал нэг улс хоёр системийн бодлогоос ухар авахгүй. Бүгд найрамдах Хятад ард улсын дарга ард түмэндээ хандж ойн баярын мэнчилгээ дэвшүүлсний дараагаар улс орныхон түүхэн дэх хамгийн том цэргийн парадыг удирдсан.
Хятад улсын түүхэнд хамгийн томд тооцогдох энэхүү цэргийн жагсаалд Хятадын ардын чөлөөлөх армийн 15,000 гаруй цэрэг, 160 гаруй нисгэн гоц, танк, баллистик пуужин зэрэг 580 орчим цэрэг техник оролцсон байна. Хятад улс энэхүү цэргийн жагсаалаар нийт зэвсгэлийнхээ 40%-ийг анх удаан олон нийтэд харууллаа гэж шинжээчид онцолсон байна. DF-41 төв алгасагч стратегийн цөмийн пуужин анх удаа мөн газар агаар ангиллын цөмийн цэнэгт далавчд пуужин тээгч H6N стратегийн бөмбөгдөгч шинээр зэвсгэлд оруулж байгаа байлдааны хөнгөн танк T-15 зэвсгэлийн шинэ үеийн ололт болох олон төрлийн дрон зэргийг танилцууллаа. Цэргийн жагсаалын араас 100 мянган хүн оролцсон иргэдийн жагсаал боллоо. Хятадын коммунист намын удирдлагууд 70 жилийн ойгоо тохиолдуулан нэгдмэл байхыг ард иргэдэд хандан уриалж байсан юм. Ажиглагчид Хятадын түүхт ойн цэргийн парад болоод олон нийтийн жагсаалтыг эдийн засгийн сул өсөлт зэрэг томоохон сорилтуудтай тулгарч байгаа коммунист намын дүр төрхийг өөрөөр харуулах, улс орны сүр хүчийг харуулах зорилготой байсан гэж дүгнсэн байна. Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа 2018 оны завсрын сонгуульд хөндлөнгөөс нөлөөлөхийг оролцсон гэх үндслээр Оросын холбооны улсын зарим аж ахуй нэгж байгууллага хувь хүмүүсийн эсрэг 20 арга хэмжээ авч байгаагаа зарлалаа. За Америкийн нэгдсэн улсын Цагийн яамнаас мэдээлснээр 20 арга хэмжээний энэ нэмэлт жагсаалтад Оросын холбооны улсад төвтэй интернет судалгааны агентлагийг оруулсан байна. За харин Америкийн хоргийн хариуд Оросын холбооны улс шинэ арга хэмжээ авна гэдгээ мэдэгдээд байна. Өөрөөр хэлбэл интернет судалгааны агентлагт санхүүжилт өгсөн үндэслэлээр Оросын 3 аж ахуй нэгж 7% хүнд Америкийн нэгдсэн улс хориг тавьж байна. Хоригт орсон нэг санхүүжуулагч хувь хүн Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний хүрээлэлд байдаг гэж хэвлэлд онцолж байгаа юм. Хориг арга хэмжээний хүрээнд Оросын 3 аж ахуй нэгж 7% хүний Америк дахь хөрөнгийг царцааж, Америкийн санхүүгийн байгууллагуудтай харилцахыг хоригложээ. Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа өнгөрсөн оны 11-р сард болсон Америкийн нэгдсэн улсын завсрын сонгуульд нийгмийн сүлжээгээр худал мэдээлэл тараах замаар нөлөөлөхийг оролдсон гэж Оросын дээрх хувь хүн аж ахуй нэгжийг буруутгаж байгаа юм. Гэхдээ тэдний оролдлого үр дүнд хүрээгүй гэж Цагийн яамны мэдээлэл онцолжээ. Мөн Америкийн энэ удаагийн хоригт орсон Оросын хувь хүн аж ахуй нэгжүүд нь Америкийн нэгдсэн улсын 2016 оны ерөнхийлөгчийн сонгуульд нөлөөлөхийг завдсан гэж сэжиглэгдэж байгаа юм байна. Америкийн засаг захиргаа эх оны ерөнхийлөгчийн сонгуульд гадны нөлөө оруулахгүй төлөө хүчин чармаалтаа нэмэгдүүлж байна. Америкийн нэгдсэн улс 2016 оны ерөнхийлөгчийн сонгуульд 2018 оны завсрын сонгуульд Оросын холбооны улс нөлөөлөхийг оролцсон гэж буруутгаж байгаач Москва ямар нэгэн байдлаар оролцоогүй гэдгийг удаа дараагаар илэрхийлээд байгаа юм. Оросын гадаад харилцааны яам иргэдийнх нь эсрэг тавьсан энэ хориг Америкийн нэгдсэн улсын дотоод бодлогын хямралыг харуулж байна гэж мэдэгдэжээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп, Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путиний утсаар ирсэн ярианы бичлэг тэмдэглэлийг ил болгохдоо зөвшөөрөл авах ёстой хэмээн Оросын засгийн газраас мэдэгдлээ. За Америкийн нэгдсэн улсын Конгрессийн тагнуулын асуудал эрхэлсэн хорооны дарга шеф Америк, Оросын төрийн тэргүүн нарын ярианы бичлэгийг ил болгохыг цагаан ордоноос шаардах бодолтой байгаагаа мэдгдсэний хариуд Москва ийм байр суурьтай байгаагаа илэрхийлж байна. Гэвч Оросын холбооны улс нэг тал нь дангаараа шийдэж хоёр удирдагчийн ярианы тэмдэглэлийг нийтэд ил болгох нь дипломат ёсонд нийцэхгүй. Шийдвэрийг хоёр тал ярилцаж байж гаргах нь зүйтэй гэж үзэж байгаа юм. Цагаан ордны тэргүүний Украины ерөнхийлөгчтэй ярьсан ярианы тэмдэглэл ил болж гадны улсад нөлөөлөх, улс төрийн дэмжлэг авахыг завдсан байж магадгүй гэдэг асуудал сөхөгдөж, улмаар ерөнхийлөгч Трампд импичмент үүсгэх албан ёсны үйл явц эхлээд явж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ерөнхийлөгчийн тангар хөргснөөс хойш Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй нийтдээ 11 удаа уцаар байна. Мөн хэд хэдэн удаа нүүр тулж уулзахтан зөвхөн орчуулагчтайгаар хаалттай хүрээнд ярилцаж явсан юм. Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүн 2016 оны сонгуульд ялалт байгуулахдаа Оросын холбооны улсаас дэмжлэг авсан гэж тус улсын ардчсан намынхан сэжиглэж байгаа. Сая Украины ерөнхийлөгчтэй ярьсан яриа нь хууль зөрчсөн гэж үзэх үндслэл болж байгаа учраас Трамп ерөнхийлөгчийг шалгах ажиллагаа өргөжөж магадгүй гэж ажиглагчид харж байна. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын хуулиар ерөнхийлөгчид импичмент олгоход олон шат дамжлага байдаг учраас ерөнхийлөгчийн байр суурь тийм ч амархан гангахгүй болов уу гэж улс төрийн хүрээнд харж байгаа юм. За Америкийн нэгдсэн улс агаарын товтлогооноос эсэргүүцэн хамгаалах хүчин чадлыг нэмэгдүүлэх зорилготой агаарын орон зайн ажилтны систем болон пуужингоос хамгаалах Патриот системийг Саудын Арабид нэмэлтээр байрлуулж байна. За мөн энэ нэмэлт системүүд дээр ажиллах Америкийн цэргийн 200 орчим мэргэжилтэн Саудын Арабид очиод байгаа юм байна. За өнгөрсөн 9-р сарын эхээр Саудын Арабын газрын тосны байгууламжууд өртсөн халдлага гарсантай холбоотойгоор Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалах яамнаас ийм шийдвэр гаргажээ.
Пуужингаас хамгаалах Патриот системийн хувьд байг замаас нь барьж устгах зориулалттай нисэг онгоц далавчид пуужин, том оврын дрон, ойрын зам баллистик пуужингаас эсэргүүцсэн хамгаалдаг юм байна. Гэхдээ энэ систем нь нам төвшөнд нисдэг, аль эсвэл газарт ойр нисдэг жижиг оврын дроноос хамгаалдаггүй юм байна. Газрын тус боловсруулах үйлдвэрүүдэд халдсан халдлагын талаарх бүх баримт материалаар Иран улс оролцоотой нотлогдож байна гэж Пентагоны тэргүүн Марк Эспер өнгөрсөн 7 хоногт мэдэгдсэн юм. Мөн Америк нэгдсэн улс ойролт орнуудын бүс нутаг дахь цэрэг зэвсгийнхээ хүчийг нэмэгдүүлэхээр шийдвэрлээд байгаа юм. Харин Оросын холбооны улс Саудын Арабид байрлуулсан Америк нэгдсэн улсын агаарын орон зайг хамгаалах зэвсэг сайн хамгаалдаггүй нь саяны халдлагаар харагдаж байгаа юм. Саудын Араб агаарын орон зайгаа хамгаалахын тулд илүү сайн зэвсэг сонгох нь чухал. Манай улсаас С-300 пуужин эсэргүүцэн хамгаалах зэвсэг худалдан авч болно. Бидний зэвсэг бол илүү сайн хамгаалалттай бусад улс орнууд ч гэсэн манай зэвсгийг сонгож байна гэж мэдэгдсэн. Одоогоор Саудын Арабын эрх хөрөгчид газрын тосны байгууламжид хэн халдсныг нь нотлоогүй. Мөн аль улсын зэвсгийг сонгох талаар ямар нэгэн байр суурь илэрхийлээгүй байна. Саудын Араб бол Америк нэгдсэн улсын ойролт орнуудын бүсдэх гол холбоотон орны нэг юм. За үзэгч та бүхэнд өнөөдөр дэлхийд дахинаа болсон гол үйл явдлуудын тоомыг хүргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр спортын хөтөлбөрөөр үргэлжилж байна. За баярлалаа Чулуунбатхаа. Үзэгч та бүхэндээ эх орон долоод хилийн чиндод өрнөж байгаа спортын уралдаан тэмцээн үйл явдлын мэдээллээс хүргье. Нийслэлийн 380 жилийн он хүрээнд нийслэлийн засаг даргын хөвээлдор оюутан залуучуудын спортын 5 төрөл тэмцээн зохион байгуулагдаж байгаа юм. За тэмцээний волейбол, сагсан бөмбөгийн төрлийн шигшээ тоглолтууд буян тухай спортын ордноо үргэлжилж байна. Оюутан залуусын 5 төрөлт спортын наадам нийслэлийн засаг даргын хөвээлдор зохион байгуулагдаж ганцаарчилсан төрлийн тэмцээнүүд өндөрлөж шилдэгүүдэд тодруулаад байна. Харин багийн спортын төрлийн тэмцээн уралдаанууд шийдвэрлэх тоглолтуудаар үргэлжилж байна. Анх дугаар тэмцээнд 32 их дээд сургуулийн 3200 оюутан оролцож байгаа юм. Сагсан бөмбөгийн шигшээ тэмцээнд 17 сургуулийн 224 оюутан, волейболын шигшээ тэмцээнд 12 сургуулийн 180 тамирчин өрсөлдөж байна. За манай багийн хувьд Итүүгэн сургууль, Сити сургууль, Ориал сургуулиудаа тоглоод бол одоогоор бол нэг хожигдолтой, хоёр хожигдолтой бол явж байна л да. Тийм. Одоо бас санхүү эдийн засгийн сургуультай бол чухал тоглолт хийх гэж байна. За өрсөлдөгч бас л ер нь жигдхэн хүч тэнцсэн хоёр баг байгаа тийм. Аль хожиг нь одоо хэсгээс цааш шалгарах тийм одоо нөхцөлтэй явж байгаа да. Оюутан залуусын 5 төрөлд анх дугаар тэмцээний волейболын төрөлд эрэгтэй эмэгтэй нийт 34 баг оролцож байна. Волейболын эрэгтэйчүүдийн ангилалд өрсөлдөж байгаа багуудаас хүрэл медалийн төлөө үндэсний биеийн тамирын дээд сургуулийн 1-р баг, үндэсний биеийн тамирын дээд сургуулийн 2-р багтаа тоглохоор болсон бол шинжлэх ухааны технологийн их сургууль, их засаг олон улсын их сургуулийн багууд алтан медалийн төлөө өрсөлдөхөөр болоод байна. Одоо өрсөлдөж байгаа багуудын маань гэвэл одоо саяны тоглосон их засаг багтаа 2-0-оор хожигдсон. Гэхдээ өрсөлдөж баг маань манайхаар жоо хамгаалтаар илүү байлаа. За өчтөрийн тоглолтын дээр манай багийнхан маань илүү өнөөдрийнхоос илүү ойлголцож тоглоснууд. Нийслэлийн 380 жилийн нийслэлийн иргэдийн спортын 8 дугаар наадмын хүрээнд зохион байгуулагдаж байгаа оюутан залуусын 5 дугаар наадмын сагсан бөмбөг волейболын шигшээ тэмцээнүүдийн аваргын төлөөх тоглолтууд лав гарагт буян тухай спортын ордонд болно. Ахмадын баярын хүрээнд Ахмад хөлбөмбөгчин спортын мастер Баатрын нэрэмж тэмцээнийг өнөөдөр зохион байгууллаа. Энэхүү тэмцээнд нийслэлийн 4 дүүргийн тамирчид оролцсон байна. Хөлбөмбөгийн Ахмад тамирчин спортын мастер Очрын Баатар нь 1944 оноос хөлбөмбөгийн спортоор хичээлж эхэлжээ. Тэрээр Монголын хөлбөмбөгийн замчин нийгэмлэг зэрэг олон багуудад тоглож байсан төвхтэй юм. Монголын хөлбөмбөгийн шорон талбайд ур чадвар авьяас бэлгээрээ нэгэн цагт удирж явсан спортын мастер Очрын Баатрын нэрэмжит Ахмад хөлбөмбөгчдийн тэмцээнд Барс, Баянгол, Цагаан лаваа, Баян зүрх дүүрэг багууд оролцлоо. Тэмцээн нийслэлийн ерөнхий боловсролын 41-р сургуулийн хөлбөмбөгийн талбайд болсон юм а. Ахмадуудын баг бол 60-аас наснаг тоглож байна. Тэгэхдээ ихэнх нь бол 70 хүрсэн хүн байгаа. Тэгээ одоо эдрийн тоглолтыг харахад бол үнэндээ бас тамирчин хүн гэдэг бол одоо спорт гэдэг чинь хүнийг бол одоо ирүүлжүүлдэг, залгуулждаг учраас одоо тэр залуугийн бол арга барил бол бас хэвээрээ байна гэж би бодож байна. Ахмадын баярын хүрээнд зохион байгуулагдсан тус тэмцээний хамгийн залуу оролцогч 62 настай бол хамгийн ахмад оролцогч 85 настай тамирчин байлаа. Тэмцээний 1-р байрт Цагаан лаваа баг, 2-р байрт Баян зүрх дүүргийн баг, 3-р байрт Баянгол дүүргийн багууд шалгарлаа. За үргэлжлүүлээд үзэгч та бүхэнд хилийн чиндод өрнөж байгаа спортын уралдаан. Та бүхэндээ өнөөдөр эх орон долоод хилийн чиндод өрнсөн спортын томоохон уралдаан тэмцээн үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Хөтөлбөрийнхээ төгсгөлд цаг агарын мэдээг та бүхэнд танилцуулъя.
Өлгид шөндөөн 4 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Улаангомд шөндөөн 4 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Ховдод шөндөөн 4 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Алтайд шөндөөн 5 градус хүйтэн өдөртөө 5 градусын дулаан. Улаастад шөндөөн 5 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Тосон цэнгэлд шөндөөн 4 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Баянгорд шөндөөн 1 градус орчим өдөртөө 10 градус дулаан. Мөрөнд шөндөөн 3 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Хатгалд шөндөөн 7 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Цэцэрлэгт шөндөөн 5 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Хар хоринд шөндөөн 3 градус хүйтэн өдөртөө 5 градусын дулаан. Арвахард шөндөөн 1 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Булганд шөндөөн 5 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Дархан хотод шөндөөн 3 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Эрдэнэт хотод шөндөөн 4 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Чойрд шөндөөн 2 өдөртөө 9 градус дулаан. Сүхбаатарт шөндөөн 3 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Зүүн хараад шөндөөн 4 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Зүүн модод шөндөөн 2 градус хүйтэн өдөртөө 7 градусын дулаан байна. Багнуурт шөндөөн 4 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Чингис хотод шөндөөн 1 градус орчим өдөртөө 8 градусын дулаан. Барауртод шөндөөн 4 өдөртөө 10 градус дулаан. Чойбосонд шөндөөн 4 өдөртөө 10 градусын дулаан. Мандалгавд шөндөөн 2 өдөртөө 11 градус дулаан. Даланцотод шөндөөн 3 өдөртөө 14 градус дулаан байна. Хамбогдод шөндөөн 10 өдөртөө 16 градус дулаан. Сайн шандад шөндөөн 8 өдөртөө 14 градус дулаан. Замын өдөд шөндөөн 12 өдөртөө 21 градусын дулаантай байх болов. Нийслэл Улаанбаатар хотод шөндөөн 1 градусын хүйтэн өдөртөө хурдундас орж 6 градусын дулаантай байх нэ. Та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Төслийн продюсер Инхтия, ахлах редактор Сүхбаатар, найруулагч Цэрмэ, нэвтрүүлэгч Соёлын авьяац зүтгэлтэн Чулуунбат, орчуулагч редактор Нэргүй, инженер Үлзий Цэцэг, сэтгүүлч Үлзийбаяр, зураглаач Батэрдэн, Соёлын авьяац зүтгэлтэн, зураглаач Өмбнэм, зураглаач Туяа, эвлүүлэгч Бундай, эвлүүлэгч Уран Чимэг, эвлүүлэгч Туул, туслах найруулагч Дулам Сүрэн,